За манай сайд нар хувийн нийлүүлэгчдийн хурлын талаар дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд өглөө. Мэдээж сангийн сайдын хувьд маш тодорхой асуудал хөндөгдөж яригдсан, хариу өгөгдсөн байгаа. Аливаа асуудлыг шийдэхдээ бид нар хоёр үндсэн зарчим барьж ажиллана гэдгийг анханасаа маш тодорхой хэлсэн. Нэгдүгээр нь энэ төслийн одоо үр дүн бол харилцан ашигтай байх нөхцөлийг хангасан байна. Хоёрдугаар нь энэ төсөл хэрэгжиж байгаа улсын хуулийг дээдлэн хэрэгжүүлнэ гэдэг. За энэ зарчмынхаа хүрээнд хөндөгдсөн асуудал та бүхэн мэдээж мэдж байгаа. Монгол Улсын Засгийн газар урьдчилгаа төлбөр 250 сая долларыг авч ашигласан зээлэр. За энийг одоо буцаан төлөх асуудал бол хугацаа алдаж байна. Татварын орлого суутгах нь тооцох байсан, энэ ажил хийгдэхгүй байна. Төслийн санхүүгийн байдал энээс болж одоо хэрэгшээлтэй тулгарч байна гэсэн асуудлыг нөгөө тал маань тавьсан. За энэ дээр өгч байгаа хариу бол маш тодорхой. Хуулийн хүрээнд ажиллах учиртай. За хуулинд нийцүүлсэн гэрээгээ бид нар дагаж мөрдөх учиртай. Гэрээнд бол урьдчилгаа зээл өгсөн, зээлийг төлж эхлэх, төлж дуусгах хугацааг тодорхой заасан байгаа. А гэхдээ жилд хэдийн хэмжээний зээлийг суутгах нь тооцох уу гэдгийг гэрээнд тусгаагүй. А харин гэрээнд бол жил тутам төлөх суутгах нь тооцолтын хэмжээг талууд тохиролцож сангийн яам баталгаажуулж хэрэгжүүлнэ гэсэн заалт байгаа. За энэ одоо заалтынхаа дагуу тооцоогоо нийлье. Суутгын тооцолтынхаа хэмжээг тогтооё гэдэг асуудлыг удаа дараа сангийн яам бол тавьж ирсэн. Энэ ажил удаашралтай хийгдэж байна. Өмнөх засгийн газар төслийн удирдлагын баг бол энэ ажлыг хийгээгүй. Эннээс уч хугацаа алдсан. Яагаад хугацаа алдсан гэхээр тооцоогоо нийлээд баталгаажуулаад Монгол улсынхаа хуулийн дагуу төсөвтөө тусгаж их хурлаар батлуулж байж сая бид нэр татварын оронд суутгын төлбөрийг одоо хийх эрх нээгдэнэ. Тэгэхээр энэ одоо их өнөөдөр хуулиар нээгдэг учраас суутгын тооцоолтыг хийх болцоогүй байна. Тэгэхээр хөрөнгө оруулагч тал маань 12 оноос эхэлж суутгын тооцох ёстой гэсэн санал тавьсан. За бидвэл 14 оноос тооцноо гэдэг хариу хэлж байгаа өнөөдрийн хүртэл. Яагаад 14 он гэхээр 13 оны улсын төсөв одоо нэгэнт батлагдсан. Тэр төсөв дотор суутгын тооцох хувь хэмжээ эгэл одоо тодорхойлж засгийн газарт ирэх өгөгдөөгүй. Тийм учраас 13 онд суутгын тооцно гэдэг асуудал одоогор байхгүй байна. 14 оноос энийг одоо төсөвтэй тусгаж хуулийн эрхийн дагуу одоо засгийн газар их хурлаас ихээ хуулиар авчиж суутгын тооцоо хийнэ гэдэг энэ байдлаа бид нар ингэж хуультай холбогдуулж тайлбарлаж байгаа. Тэгэхээр энэ ажил удаашрч байгаа явдалд бол өнөөгийн засгийн газар ямар ч буруугүй. Бид хуулийнхаа дагуу ажиллаж байгаа. Хуулийнхаа дагуу тооцоогоо нийлж баталгаажуулахыг бид удаа дараа санал тавьсан гэдгээ одоо хэлсэн. Цаашдаа бол одоо энэ чиглэлээр үргэлжлүүлээд ажиллах юм учиртай болж байгаа. Дараагийн нэг асуудал бол татвар төлөлтийн асуудал байгаа. Нэгэнт одоо татварын орлогод урьдчилан авсан зээлийг суутгах нь тооцох асуудал шийдэгдэг учраас оюу толгой төсөлөл хуулийн дагуу татвараа төлөх ёстой. 12 онд бол татвар төлөгдөөгүй. Тийм учраас одоо энэ нэр хүндтэй компани татварын одоо энэ үүргээ биелүүлээгүй гэдгийг бид нар байр суурийг илэрхийлсэн байгаа. За татварыг бол одоо урагш нь хойш нь гүйлгэж тооцох тийм бололцоо байхгүй. Энэ бол одоо хуулиараа явах учиртай гэж. За ингээд хамгийн гол нь хөрөнгө оруулалтынхаа тоог энэ урьдчилан авсан зээлийнхээ төлбөр суутгын тооцоолтын тооцоог, татварынхаа тооцоог гэрээ заасны дагуу хоёр тал тохиролцож
сангийн яам албан ёсоор баталгаажуулалт хийж цаашдаа явна гэсэн энэ зарчмаа бид нэр одоо маш тодорхой илэрхийлсэн байгаа. За ингээд одоо хувь нийлүүлэгчдийн хурл үргэлжилж байна. Хурлын одоо явцаас ажиглахад арга барилын учир дутагдалтай асуудал байсан шиг байна лээ. Хувь нийлүүлэгчдийн хурлд анх удаага засгийн газрын гишүүд өчигдөр оролцсон. Өнөөдрийг хүртэл бол ийм төвшөнд үл ярьж байгаагүй юм байна лээ. Давай.